Alibaba Group-ийг үндэслэгч ноён Жак Ма нь мэргэжлийн сумогийн 68 дахь их аварга Дагвадоржийн урилгаар Монголд ирсэн бөгөөд энэхүү завшааныг ашиглан үндэсний хөрөнгө оруулалтын банкнаас Монголын залуучуудаа оюуны хөрөнгө оруулалт хийх зорилгоор өнөөдрийн энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа билээ. Ингээд хүндэт зочдоо тайзнаа урьж байна. Alibaba Group-ийг үндэслэгч ноён Jack Ma буюу Ма Юн. Мэргэжлийн сумо бөхийн 68 дахь их аварга үндэсний хөрөнгө оруулалтын банкны хувьцаа эзэмшигч ноён Дагвадорж. Үндэсний хөрөнгө оруулалтын банкны хувьцаа эзэмшигч төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Баярсайхан. Хүндэт доктор профессор эдийн засагч улс төрч ноён Амаржаргал. Өнөөдрийн энэхүү илтгэлийг Монгол Улсын гадаад хэргийн сайд болон Монгол Улсын 21 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан улсын хурлын гишүүнээр дөрвөн удаа сонгогдож ажиллаж байсан манай нэртэй эдийн засагч улс төрч ноён Амаржаргал модератор хийж явуулах нь. Ингээд ноён Амаржаргал танд микрофоныг шилжүүлж байна. За. За, сайн байцгаана уу, та бүгдтэй уулзах учрах бас завшаан тохиолдсон явдалд их баярлж байна. Тэгээд уулзж байгаа шалтгаан маань ч гэсэн бас их элэг дэмбэрэлтэй их хэрэгтэй зүйл Монголд байгаа болж байна гэж би ойлгож байгаа маа. Үндэсний хөгжлийн банк маань 10 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа. Тэгээ 10 жилийн ойн хүрээнд дотороо бас нэлээн олон арга хэмжээнүүд төлөвлөж хэрэгжүүлж байгаагийн магадгүй оргил нь энэ өнөөдрийн чухал уулзалт болж байгаа байх аа гэж би ойлгож байна. Ер нь бол энэ банк их түргэн хурдан хөгжиж өөрийнхөө одоо найдвартай, тогтвортой байр суурийг бол банк санхүүгийн салбарт бол олж авсан, өөрийн гэсэн өнх төрхтэй болсон ийм банк аа. Зөвхөн банк санхүүгийнх нь үзүүлэлтийг аваад үзэхэд сүүлийн 10 жилийн хугацаанд актив нь бараг 8-аас 10 дахин өсчихсөн ийм үзүүлэлттэй байгаа явдал бол бас их олзуурхууштай зүйл байгаа юм. Тэгээ энийг одоо ийм амжилтанд хүргэхэд бол мэдээж энэ банкыг үүсгэн байгуулсан удирдаж байгаа манай Баярсайхан захирал бол энд их чухал үүрэг гүйцэтгэж байгаа гэж бодож. Манай Даваа захирал хаана сууж байлаа? Аа тийм, Даваа захирал бас энд их чухал үүрэг гүйцэтгэж байгаа гэж ойлгож байгаа. За, мэдээж манай мэргэжлийн сумогийн их аварга маань бол энд бас их жинтэй хувь нэмэр оруулж байгаа. Тэгээ энэ хүн маань бас шинэ салбарт хүч үзэж байгаа, бизнесийн салбарт хүч үзэж байгаа. Тэр нь ч гэсэн бас нэлээн их шуурхай, их урагшилж одоо их сайн явж байгаа гэдгийг бас тэмдэглээ. Та бүгдийн нэрийн өмнөөс энэ арга хэмжээг санаачлан зохион байгуулсан үндэсний хөрөнгө оруулалтын банк энэ удирдаж байгаа нөхдүүдэд бас талархал илэрхийлье гэж бодож байна. За, дараагийн бас нэг талархал илэрхийлэх ёстой байгууллага маань бол манай Bloomberg телевизийнхэн байж байгаа. Энэ арга хэмжээг одоо орон даяар сурталчилж олон түмэнд хүргэх ажлыг зохион байгуулж байж байгаа. Тэгээ би зөв ойлгож байгаа бол ер нь өөрийгөө хүндэлдэг бизнесмен болгон Bloomberg-ийг үзэж Bloomberg-ийн мэдээллээр одоо амьсгаалж байдаг гэж ойлгож байгаа. Тийм учраас бол тухайн салбартаа бол үнэхээр л манлайлж байгаа, үнэхээр л тэргүүлж байгаа Bloomberg-ийн хамт олондоо бас талархал илэрхийлье гэдгийг хэлье. За, тэгээд энэ арга хэмжээг бас медиа талаас нь зохион байгуулж байгаа нэг субъект бол Gogo MN гэж байгаа, хамтран ажиллаж байгаа. Тэднийхэнд ч гэсэн бас талархал илэрхийлье. Надад төрсэн сэтгэгдэл бол юу юм бэ гэхээр бол үнэхээр л өргөн цар хүрээтэй мэдлэгтэй ийм хүн юм байна. Ер нь аливаа аж ахуйн нэгж байгууллагуудыг хараад байхад бол байгууллага аж ахуйн нэгж нь томрох тусмаа тэрийг удирдаж байгаа хүмүүс нь бас тэр хамт олонтойгоо ингээд байгууллагатайгаа томроод явж явах учиртай. Миллиард гаруй долларын үнэлгээтэй хүн чинь бол бас нэг тэр хэмжээндээ л хардаг юм байна. Харж байгаа юм нь бол өнөөдөр аймаг сум жижиг юм байхгүй. Үнэхээр л глобал хэмжээнд, глобал хүн төрөлхтний томоохон асуудлуудыг харж хөндөж ярьдаг юм байна. Ингээд би яриагаа өндөрлөе. Та бүгдийн өмнө ноён Маг урья.. Good afternoon, everyone. Thank you so much for coming, and thank you very much. Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. Монголоор ярьж чаддаг ч байсан бол магадгүй хэзээ нэг өдөр болох. Well, I would love Өнөөдөр би та бүхэнд бизнесийн гараагаа хэрхэн эхлэх, хэрхэн бизнес эрхлэх талаар яримаар байна. Ойролцоогоор 15-аас 20 минут ярих байх аа. Дараа нь асуулт хариулт хэсэгт орно. Асуулт асуухаас битгий эмээгээрэй. Тэнэг асуулт гэж байдаггүй. Харин тэнэг хариулт л гэж байдаг юм. Нэг яриад эхэлчихвэл зогсоход хэцүү муу зуршилтай хүн л дээ би. Монголд хоёр дахь удаагаа ирж байна. Анх 2013 онд энд ирж байсан. 3 жилийн дотор Монгол улс хурдацтай хөгжжээ. Монгол улс бол өргөн уудам нутагтай, баялаг түүхтэй. Орос Хятад гэсэн дэлхийн хамгийн том хоёр зах зээлийн яг тэг дунд нь оршдог гэдгээрээ онцлогтой. Танай улс 3 сая хүнтэй, харин Хятад 1.3 тэрбум хүнтэй. Хятад хаашаа л түрүүн намайг танилцуулахдаа профессор энэ залуу их зүйл мэднэ. Үүх түүх, философи гээд бид өнгөрсний тухай ярилцсан. Өрн дөрний ялгаа гэх мэт гэж тайлбарлалаа. Манай аав намайг бага байхад чи дэндүү их юм мэдэх юм аа. Гэхдээ мэдлэг чинь маш гүнхэн байна гэж шүүмжилдэг. Аливаа зүйлийг улс суурьтай судалдаг байх хэрэгтэй. Нэг л зүйл дээр гүнзгийрүүлэн судалж сурах хэрэгтэй гэж зөвлөдөг байсан. Намайг хүүхэд байхад сургуульд багш нар, эцэг эхчүүдийн ярьдаг нэг л зүйл байсан нь хүүхэд ямар нэгэн зүйлийг онцгой сайн эзэмших ёстой гэсэн үг байлаа. Ингээд би сургуульд орсон. Гэхдээ ангийнхаа шилдэг сурагч нь байгаагүй. Маш олон хүүхэд залуус суралцах чадвар өндөртэй байдаг. Та бүхний мэдж байгаачлан анги болгонд л гавал сурагч байдаг шүү дээ. Та хичнээн шаргуу хөдөлмөрлөж хичээсэн ч байсан тэд үргэлж танаас илүү байдаг. Энэ асуудал намайг тун ихээр зовоодог байсан болохоор би өөртөө яагаад заавал нэг зүйлийг сайн эзэмших ёстой гэж, яагаад нэмж сурах шаардлагатай юм бэ гэж бодсон. Үр дүнд нь маш олон зүйлийг сурах болсон л доо. Гэхдээ зөвхөн том бага бага хэсгийг нь суралцж байлаа. Миний сул тал хэтэрхий олон зүйлд анхаарлаа хандуулж олон чулуу хөөсөн явдал байсан юм. Харин миний давуу тал мөн л хэтэрхий олон зүйлийг сонирхсон явдал байлаа. Би хэнтэй ч ярилцаж байлаа гэсэн тун ихээр сониучрахтай. Тиймээс сониуч зангаа гээхгүй байна гэдэг хүн бүрийн хувьд хамгийн чухал зүйл юм. Хичнээн хөгшин ч бай, хичнээн гайхамшигтай ч бай, сониуч зангаа гээж болохгүй. Үргэлж шинийг эрэлхийлж бай. Хүмүүс надтай уулзахаар тэгдэг юм л даа. Таныг зурагтаар харсан, мэдээгээр үзсэн, таны тухай олон зүйл уншсан гээд л. Гэхдээ үнэн хэрэгтээ би тийм гайхалтай хүн биш. Шударга хэлэхэд ангийнхаа шилдэг сурагчдын тоонд орж байсангүй. 3 удаа шалгалтандаа онож 30 ажлаас татгалзсан хариу авсан. Гэхдээ би өнөөдөр үүнтэйгээ эвлэрсэн. Бусад хүн чамайг хүлээн зөвшөөрөхгүй байна гэдэг амьдралын нэг л хэсэг. Үүнд гайхшраад шударга бус байна гэж гомдлох шаардлага ерөөсөө байхгүй. Ер нь ингэхэд яагаад чамайг хүмүүс хүлээн зөвшөөрч чамд туслах ёстой гэж. Зөвхөн чи л өөрөө өөртөө туслана. Хэрвээ хүчтэй, чадaltaй бол харин бусдад туслахыг хичээ. Би тийм зүйлд л итгэдэг. Би гайхамшигтай мундаг хүн биш гэж түрүүн хэлсэн. Бусдын боддог шиг тэр нэгэн хүн биш ээ би. Зүгээр л тун азтай хүн. Жишээлбэл надад тун сайн баг хамт олон байна. Бидэнтэй хамт ажиллаж байгаа олон залуус байна. Түүнчлэн би яг энэ үед, энэ цаг үед төрсөндөө азтай. Би Хятадд төрсөндөө азтай. Интернетийн цаг үед технологиг бусдад туслахын төлөө ашиглаж болох тийм л цаг үед төрсөндөө би азтай. Би өөрөө тийм ч мундаг технологи мэддэг хүн биш. Компьютерийн тухай багахан мэдлэгтэй. Харин тэр технологиг бусдад туслахын тулд ашиглаж болно гэдгийг би бодож чадсан. Маш олон компаниуд өөрсдийгөө дэвшилтэт технологийн компани гэж нэрлэдэг. Харин би Alibaba-г дэвшилтэт технологийн компани гэж нэрлэхгүй. Гэхдээ бидэнд хамгийн гайхалтай технологиуд бий. Энэ дэлхий дээр амьдарч байгаа хүмүүсийн дийлэнх нь технологийн талаар ерөнхийдөө бол ойлголтгүй байдаг. Технологиос айдаг тийм хүмүүс байна. Намайг анх компани байгуулж хөл дээр нь босгож байхад манайх маш олон инженерүүдтэй байлаа л даа. Тэд ямар нэгэн програм бичсэндээ тун ихээр бахархдаг. Тэгээд над дээр ирээд "Джек, энийг хар даа, бид маш их мөнгөтэй болно. Олон хүний амьдралыг өөрчилнө" гэж хэлдэг. Харин хариуд нь би тэгвэл би туршаад үзье л дээ. Хэрвээ би ашиглаж чадахгүй бол зүгээр л мартаж үз гэж хэлдэг байсан. Дэлхийн хүн амын 70-аас 80% нь өндөр технологид дургүй. Тэд ердөө ганцхан товчлуур дараад л үр дүн гарна гэж хүлээдэг тийм хүмүүс. Хэрвээ би ашиглаж чадахгүй бол дэлхийн хүн амын 80% нь ашиглаж чадахгүй гэсэн үг болно. Харин би ашиглаж чадж байвал зарим хүмүүс ашиглаж чадж магадгүй. Эхэндээ би компанийнхаа туршигч нь байсан юм аа. Тэгэхээр компани байгуулж байгаа бол эхлээд хөрөнгө оруулалтын талаар ерөөсөө бодох шаардлага байхгүй. Хөрөнгө оруулагчидтай уулзаж цагаа үрэх шаардлагагүй. Харин ихэнх цагаа хэрэглэгчидтэй, ажилчдтайгаа ярилцах гэж зарцуул. Бүтээгдэхүүнээ сайжруулахад цагаа зарцуул. Миний үзэл бодол үргэлж л ийм байсан. Нэгдүгээрт хэрэглэгч, хоёрдугаарт ажилчид, гуравдугаарт хувьцаа эзэмшигчид. Учир нь хэрэглэгчид чамд мөнгө төлж байгаа болохоос хувьцаа эзэмшигчид төлдөггүй шүү дээ. Хэрвээ хэрэглэгчидтэй, ажилчдаа хангалттай цаг зарцуулж тэдний төлөө ажиллах юм бол аяндаа хувьцаа эзэмшигчид ашгаа хүртэж эхэлнэ. Бид яг ийм үзлээр л бүхнийг хийж байна. Харин энд байгаа залуу хүмүүст би зөвлөгөө өгье. Залуус үргэлж л бидэнд боломж байхгүй. Тэр чинь баян хүмүүст, нэр нөлөөтэй хүмүүс. Харин бидэнд тэр нөхцөл нь алга гэж гомдолж байдаг. Би ч гэсэн өмнө нь ийм л үзэлтэй байсан. 10, 20, магадгүй 30 жилийн өмнө би том компаниудыг амжилттай яваа хүмүүсийг үзэн яддаг байлаа. Билл Гейтс миний бүх ажлыг булаагаад авчихлаа гэж боддог байлаа. Ларри Эллисон азтай байна. Тэд бүгд агуу. Би яаж агуу байх юм бэ гэж боддог байлаа. Харин дараа нь би Билл Гейтс бол миний жишээ авах ёстой хүн биш юм байна гэдгийг ойлгосон. Манай хотод зарим нэг нь зоогийн газар нээж, зарим нь зочид буудал ажиллуулж, харин бусд нь бяцхан зүйл хийгээд л амжилтанд хүрч байлаа. Би тэднээс л үлгэр жишээ авах ёстой. Ингээд өөрийгөө өөрчлөх ёстой гэдгийг ойлгож өөрийгөө өөрчилж эхэлсэн. Өнөөдөр Монголын залуус, Тайваны залуус, Хонконгийн залуус, дэлхий дээр байгаа бүхий л залуус сэтгэл дундуур байна. Үүний шалтгаан нь дэлхий өөрчлөгдөж байгаатай холбоотой. Дэлхийн эдийн засаг өөрчлөгдөж байна. Шинэ технологи бий болж бид огт өөр дэлхий рүү алхан орж байна. Миний өвөө бүхий л мэдээллийг сониноос уншдаг тийм хүн байсан. Хэн тэгж байна гэвэл сонин дээр тэгж бичсэн байлаа гэж хариулна. Харин аав маань мэдээллийг радиогоос авдаг болсон. Тиймээс хэн тэгж байна гэвэл радиогоор тэгж ярьсан гэж хариулна. Харин би түүнд нь итгэнэ. Миний үеийнхэн бол телевизээр өссөн. Тийм болохоор телевизээр гарсан бүхэнд итгэдэг. Харин одоо үеийнхэн радио, телевиз сонины алинд нь ч биш, харин зөвхөн интернетэд итгэж байна. Тэд зөвхөн өөрсдийн оролцсон зүйлд итгэдэг. Тийм ч учраас өөрөө оролцохыг хүсдэг. Дэлхий өөрчлөгдөж байна. Харин дэлхий өөрчлөгдөж байхад чи гомдоллох биш, өөрийгөө өөрчлөх хэрэгтэй. Учир нь чи өөрчлөлтийг зогсоож чадахгүй. Боломж хаана байдаг вэ гэвэл хэдий чинээ олон хүн гомдоллож байна, тэнд боломж бий. Хэрвээ хүмүүс ямар нэг зүйлийг хичнээн төвөгтэй болохыг ярьж байвал тэр чинь боломж байна гэсэн үг. Харин чи тэр гомдлоод байгаа асуудлыг шийдэж чадах юм бол амжилтанд хүрнэ. Одоо би та бүхэнд амжилтын талаар жоохон ярьж өгье л доо. Хэрвээ та амжилтанд хүрэхийг хүсвэл юун түрүүнд би амжилтанд хүрсэн хүн биш гэдгээ хэлье. Гэхдээ би маш олон амжилтанд хүрсэн хүнтэй танилцах тийм нэг азтай хүн. Bill Gates, Warren Buffett гээд олон амжилтанд хүрсэн мундаг хүмүүстэй уулзаж ярилцах завшаан тохиосон тийм азтай хүн юм а би. Бизнесийн салбарт амжилтанд хүрсэн дурын хүнээ нэрлэх би бүгдтэй нь танилцсан. Стив Джобстой хүртэл уулзаж явлаа. Миний бодлоор надтай уулзаж байсан бүх хүмүүст байсан нийтлэг давуу тал тэд үргэлж ирээдүйдээ итгэлтэй байсан явдал. Тэд хэзээ ч гомдлохгүй, тэд хүмүүстэй ажилладаг, тэд ирээдүйгээ хүндэлдэг байсан юм. Бас үргэлж байгаа зүйлдээ талархалтай ханддаг тийм л хүмүүс. Харин амжилтанд хүрээгүй хүмүүс үргэлж гомдолж байдаг. Хэрвээ та гайхалтай бие хүн болохыг хүсч байвал хандлагаа өөрчил, юмыг эергээр хар. Энэ дэлхий дээр оюун ухааны чадвар, сэтгэл хөдлөлийн чадвар болон EQ гэж гурван чадвар байна. LQ нь хайрын чадвар юм л даа. Хэрвээ мундаг хүн болмоор байвал оюун ухааны чадвар өндөртэй байх хэрэгтэй. Шаргуу ажиллаж, хичээнгүй суралцсанаар мэдлэгийг олж авна. Эмчлэх боломжгүй ганцхан л өвчин бий. Үүнийг тэнэглэл гэж нэрлэдэг. Хэрвээ тэнэг бол хорт хавдар туснаас ч долоон дор. Өөрөө суралцсанаар хүн оюун ухааны чадвараа нэмэгдүүлнэ. Үүнээс гадна хүнд сэтгэл хөдлөлийн чадвар гэж бий. Сэтгэл хөдлөлийнхөө чадвараар бусдыг ойлгож хүндэлдэг, бусадтай хамтран ажилладаг. Гэхдээ энэ хоёроос гадна хайрын чадвар тун чухал. Дэлхийн ертөнцийг хүмүүсийн хүндлэлийг чи булчингаар биш харин хайраараа олж авдаг юм. Эх дэлхийгээ хайрлах хайр, байгаль орчноо хайрлах хайр, хамт ажилладаг хүмүүсээ хайрлах хайр, тэр ч бүү хэл өрсөлдөгчөө хүртэл хайрлах хайр байх ёстой. Энэ гурван чадварыг эзэмших нь хамгийн чухал. Тиймээс өөрөөсөө дараах гурван асуултыг байнга асууж бай. Чамд юу байгаа вэ? Чи юу хүсэж байна? Юунаас татгалзаж чадах вэ гэж байнга асуу. Чамд юу байна гэж надаас асуух юм бол би юу ч байхгүй л гэж хариулна. Энгийн л нэг айлын хүүхэд ангидаа шилдэг сурагч нь байгаагүй, сайхан төрх байхгүй. Жишээ нь ас шороо шиг хүчтэй бие хаа ч байхгүй, тэгэхээр би хэн ч биш. Бүх хүн хэн ч биш. Тиймээс өөрийгөө хэн болох, юу хүсэж байгаа гэдгээ мэдэх хэрэгтэй. Би эрүүл саруул аз жаргалтай байхыг л хүсдэг. Гэр бүлийнхэнтэйгээ найзуудыгаа таньдаг бүх хүмүүсээ эрүүл, энх аз жаргалтай байгаасай гэж л хүсдэг байлаа. Юунаас татгалзах вэ гэж өөрөөсөө асуу. Би улс төрч ч юм уу тун өндөр амжилтанд хүрсэн хүн биш, харин найз нөхөд гэр бүлийнхэнтэйгээ амьдралаас таашаал авч чадах хэмжээний багахан мөнгөтэй нэгэн байхыг л хүсдэг байсан. Харамсалтай нь би өнөөдөр алдарт хүрсэн, харамсалтай нь би өнөөдөр мөнгөтэй болсон. Надад байгаа мөнгө бол миний мөнгө биш ээ. Харин бусдын надад итгэж өгсөн, зохицуулж чадна гэдэгт нь найдсан итгэл найдвар гэж хүлээж авдаг. Ухаантай хүн юу хүсэж байгаагаа мэддэг. Илүү ухаантай нь юунаас татгалзаж чадах вэ гэдгээ мэддэг. Тэгэхээр эхлээд юунаас татгалзах вэ гэдгээ мэд. Харин түүний дараа юу хүсэж байгаагаа мэднэ. Бүгд өөрөөсөө надад юу байна? Би юу хүсэж байна? Юунаас татгалзаж чадах вэ гэж дахин дахин асуу. Хэрвээ энэ гурван асуултанд хариулж чадж байвал цааш явах замаа олоход илүү хялбар болно. Залуус дэх миний дараагийн зөвлөгөө бол хэрвээ ямар нэг зүйл хийх гэж байгаа бол үнэхээр гайхалтай санаа ч байж болно. Хамгийн гол нь яг зөв цагт нь л хийх хэрэгтэй. Цагийг нь олсон юм бүхэн агуу гэж үг бий. Миний санал болгох нэг зүйл бол хэрвээ чи 22 3 настай бол сайн удирдагчийнхаа төлөө ажил, сайн компанид орох гэж зүтгэх алба байхгүй. Хэрвээ надаас сайн удирдагчтай байх уу эсвэл сайн компанид орох уу гэж асуувал би сайн удирдагчийг нь сонгох байсан. Сайн удирдагч чамд олон зүйл зааж их зүйл туслана. Сайн удирдагчтай, сайн чиглүүлэгчтэй болно гэдэг 30 хүртэлх насны залуусын хувьд хамгийн чухал зүйл. Харин та 30-аас 40 настай бол ямар нэг зүйлийг хийхийг хүсвэл хий тэргээ. Учир нь энэ үед хүн тодорхой хэмжээний мэдлэгтэй болчихсон. Дээрээс нь цааш үргэлжлүүлэх хугацаа хангалттай байдаг. Харин 40-оос 50 насандаа хүрсэн бол өөрийн чаддаг зүйлийг л хий. Шинэ зүйлийг оролдох, огт мэдэхгүй зүйлээ хийх хэрэггүй. Мэдээж хэрэг амжилтанд хүрэх багахан ч гэсэн боломж байж болох юм. Гэхдээ амжилтанд хүрэх магадлал дэндүү бага гэдгийг санаарай. Оронд нь залууст туслахыг хичээ. Бусдад тусал. Учир нь залуу хүмүүс таны ирээдүй. Залуу хүмүүст боломж олго. Энэ чинь өөртөө л боломж олгож байна гэсэн үг ээ. Харин нас нэгэнт 60 гарсан бол үр ачтайгаа цагийг өнгөрүүл. Гэр бүлтэйгээ цагаа нөхцөө. Далгарчихвал сайхан наралцуул та. Амьдралын сайхныг мэдэр. Амьдралын үе мөч бүрт тодорхой замнал байх ёстой. Мэдээж хэрэг хүн бүр ингэх шаардлагагүй. Гэхдээ бодож үзээрэй. Гуравдугаарт та бүхэнд миний хэлэх зүйл бол дэлхий өөрчлөгдөж байна. Асар хурдацтай өөрчлөгдөж байна. Гэхдээ санаа зоволтгүй. Хүмүүс ярьдаг бид аймшигтай дэлхийд амьдарч байна гэж. Өнөөдөр дэлхийн хамгийн аймшигтай цаг үе биш. Өнгөрсөн мянган жилийн хугацаанд хүн төрөлхтөн илүү аймшигтай цаг үеүүдийг даваад гарсан. Танд таалагдах ч бай, үгүй ч бай. 10 жилийн дараа баян хүмүүс илүү олон болно. 10 жилийн дараа өнөөдрийнхөөс ч олон амжилтанд хүрсэн хүмүүс бий болно. Тэгэхээр гомдоллох шаардлага байхгүй. Дэлхий өөрчлөгдөж байна. Гол нь эерэг сайхан тал руугаа хөгжиж байна. Магадгүй өнөөдөр танд асуудал байж болно. 20 жилийн дараа, 30 жилийн дараа эргээд харахад өнөөдөр тийм ч муу цаг үе байгаагүй гэдгийг ойлгоно. Тэгэхээр өөдрөг хүн төрөлхтний түүхэнд гурван технологийн хувьсгалын үе байсан юм шүү. Эхнийх нь Их Британд уурын хөдөлгүүртэй тэрэг бүтээсэн явдал байлаа. Хүний амьдралыг өөрчилсөн энэ зүйлийн дараа бид машин техник биднээс илүү хүчтэй гэдгийг ойлгосон. Дараагийнх нь цахилгаан эрчим хүч, үүний ачаар хүн төрөлхтний хөгжил илүү хурдацтай болсон. Харин энэ удаагийнх нь бид үнэхээр азтай хүмүүс. Ялангуяа энд сууж байгаа залуусын дийлэнх нь 20-оос 30 настай болов уу? Та бүхэн эрч хүч дүүрэн үедээ байна. Энэ удаагийн технологийн хувьсгал хүний тархийг эрх чөлөөнд хүргэлээ. Урд өмнөх бүхий л хувьсгалуудаас илүү хүчтэй байж олон хүнд боломж олгоно. Бодоод үзээрэй. Технологийн хувьсгал бүр 30 орчим жил үргэлжлэдэг. Эхний 10 жил, а биш 50 жил юм байна уучлаарай. Эхний 10 жил нь тухайн технологио бүтээх, харин үлдсэн жилүүд нь тухайн технологио сайжруулах ажлыг хийхэд зарцуулагддаг. Интернет бий болоод 20 гаруй жил л болж байна. Ирэх 30 жилийн хугацаанд хүн төрөлхтөн интернетийг хүссэн газараа хүссэн үедээ ашигладаг болно. Та бүхэн, бид бүхэн интернетийг өөрчлөх, сайжруулах хувьтай азтай хүмүүс. Би өмнө нь хэлж байсанчлан аливаа технологи сайн болоод муу үр дагавартай байдаг. Гэхдээ ямар ч технологи хүн төрөлхтнийг урагш алхахад нь тусалдаг. Эхний технологийн хувьсгалыг хүн төрөлхтөн дэлхийн нэгдүгээр дайн гэж нэрлэдэг. Хоёр дахь технологийн хувьсгалаас хойш дэлхийн хоёрдугаар дайн эхэлсэн. Харин одоо бид технологийн гурав дахь хувьсгалыг үзэж байна. Юу болох вэ? What will happen? Өнөөдөртөө санаа зовох хэрэггүй те. Учир нь энэ дайн үндэстэн хоорондын дайн биш юм. Дэлхийн 3 дугаар дайн бол бид хамтран ажиллах, өвчин эмгэгийг илаашруулах, хорт хавдраас салах, интернетийг ашиглан улс төрийг өөрчлөх, байгаль орчны асуудлыг хамтдаа шийдвэрлэх тийм дайн байх юм. Дэлхий даяар боломж байна. Хүмүүс даяаршлыг үзэн яддаг. Учир нь өнгөрсөн 20 жилийн хугацаанд томоохон компаниуд, томоохон орнууд, хөгжингүй орнууд даяаршсан болохоор тэр. Харин ирэх 20 30 жилийн хугацаанд интернетийн ачаар жижиг дунд бизнесүүд, бага буурай орнууд, залуу үеийнхэн даяаршлын амтыг мэдэрнэ. Тэгэхээр боломж үргэлж байсаар байдаг. Та бүхэн Монголд байна. Гэхдээ та Монголдоо сэтгэж болохгүй. Харин дэлхийг тэр чигээр нь харж том сэтгэх хэрэгтэй. Учир нь энд сайхан эх оронтой, агуу түүхтэй, ур чадвар өндөртэй 3 сая хүн амьдарч байна. Зөвхөн булчинтай байгаад хангалтгүй. Сумогийн их аварга болно гэдэг зөвхөн булчин биш, харин сэтгэн бодох чадвартай холбоотой юм. Бид их удаан хамт байсан. Энэ хүнтэй уулзахаас өмнө би сумо нарыг хоёр танк тулалдаж байна л гэж хардаг байлаа. Харин одоо би энэ хүн шиг хүмүүс зөвхөн булчингаараа бус, харин тархиараа, зүрх сэтгэлээрээ аварга болдог юм байна гэдгийг ойлгосон. Хүн өдөр бүр бэлтгэл сургууль хийснийхээ үр дүнд л ялалтанд хүрдэг юм. Миний та бүхэнд хүргэх зөвлөгөө энэ хүрээд өндөрлөж байна. Би та бүхэнтэй өөрийнхөө амьдралын туршлагыг хуваалцлаа. Зөв биш байж болно. Гэхдээ би өөрийнхөө итгэж явдаг зүйлийг л та бүхэнд ярьлаа. Баярлалаа та бүхэнд.